ер нь бол үндсэн хууль өөрөө анх үүсгэхтэй бол хаад ноёдын дур зоргыг л хязгаарлах гэж хазаарлах гэж л бий болсон ойлголт. Одоо манайхаар бол улсын их хурлын гишүүд болон улсын их хурл ерөнхий сайд болон тэдний сайд нар ерөнхийлөгч ерөнхий шүүгч гэсэн шийдвэр гаргаж байгаа энэ хүмүүсийн буруутай үйлдэл шийдвэрүүдийг л дур зоргыг нь хазаарлах гэж энэ бий болсон зүйл. Өнөөдөр бид дур зоргоороо санал шэрээ тоогоо нэмж байгаа. Нэмж болно уу? Би энийг ерөөсөн яриаг. А ганцхан эцдээс нь асууя л гэдгийг би асуудлыг ярьж байгаа. Өнөөдөр улсын хурлын гишүүд бид нэг ард иргэдээс орд төдий жүжигчлсэн асуулах масуулга асуусан болоод ирээд хаалга хааж агаад энэ дээр 4-3-аараа гар өргөнө гэдэг бол бид хуулиад авах ёстой л гэж би бодож байна. Тэгэхээр нийгмийн гэрээ зарим хүмүүс яриад байдаг нийгэм төртөө байгуулсан гэрээ гэж буруу ойлгоод байдаг. Үгүй, Джон Локийн яг анхны сонгодог ойлголт нь бол нийгэм өөрөө өөрсдөө гэрээгээ байгуулдаг. А тэрийн төр засаг хэрэгжүүлнэ гэж байгаа. Хин нэгэн хаан, хин нэгэн ухаантай улс төрч бидний дээрээс захирахгүй бид дотоодоо зөвшөлдсөж нийгмээ яаж авч явах вэ гэдгээ тогтноо л гэж. 76 бид 850-д хууль баталсан гэв нэлээ. Ард иргэдийн ганцхан бидэнд баталсан хууль руу бид гар дурж болохгүй гэдэг ийм зарчмын байр суурьтай байгаа. Тэгээ Гамбатар гишүү, сайн хүн Гамбатар гишүү яг үндсэн хууль нэмэлт өөрчлөлт болох журмын тухай хууль үндсэн хуулийн